Тэгэхээр өнөөдрийн Питерийн тоглож байгаа тоглоомыг хялбар бас хурдан мөн дээр нь шимтгэлгүй social pay бидэг дэмжиж ажиллаж байна, хамтарч ажиллаж байна. За, тайл бол хурдан хариулахыг хичээрэй. Таны караокен дуулдаг туу? Гаря гэж дуулдаг даа. 10 жилдээ хийсэн хамгийн бахархалтай зүйл чи юу вэ? Сурах цагт бүтэн жил аргасан. Өдөр бүр заавал хийдэг 3 зүйл. Мессеж харна. Шүлэг угаана. Ажиллана. За. Эмэгтэй хүнээс хамгийн түрүүнд юуг нь хардаг вэ? Хацын. Таны орны хажууд үргэлж юу байдаг вэ? Мор. Эцэгх таны тухай юуг ч мэдвэл хамгийн их гайхах вэ? Бараг яасан ч гайхгүй дээ. Гоё юм байна те. Та юунд хэтрэх их мөнгө зардаг вэ? Нэг мөнгө ер нь нэг зүгээр өөрөө л алга болд юм даа. Юунд зарсан нь ерөөс анзаарэгддэг. Аа, тоочны биш те. За, идэх юмд амттанд. Таны айдаг хачирхалтай зүйл юу вэ? Дүрэшин төлбөр. Би их айл хэсэг дуртай байна. Хоронд. Заа. Дуртай хараа л юг их хилдэг. Яцтай. Таны нэртэй үнэртэй ус байвал ямар үнэртэй байх вэ? Цэцэг ам. Цэцэг нэг жасмин масмин цай маач юм уу? Таны хамгийн сүлд хилсэн худлаа зүйл. Аа, цэцэг жасмин масмин цай юм. Таны дахиж хийж хийхгүй гэж боддог зүйл юу вэ? Дахиж бэ? Би юу хийх юм бол та? Ингээ гүнзгийч чад байгаа. Дахиж хизээж ууршлаа. Би дахиж хизээж асуултанд удаан хариулахыг хариулахгүй байна. Сүүлийн асуулт та хэр үнсэлцдэг гэж өөрийгөө боддог вэ? 10-аас 9. Оо! Баярлалаа. Хэлбэр бүгд хурдан хариулсан ба шүү баярлалаа. Одоо ил үнсэн яринд орцгоё. Окей. Их жижиг өөрчлөлт том зүйлийн эхлэл байх болно. Хизээч хаанаасч хүснээ хийх боломжтой. Бусдаас өөр байх нь төгс хойлбар. Технологи байгаа газар хөгжил байдаг. Энгийн ойлгомжтой, тодорхой бас амархан. So easy. Social pay.